За, автогенометрос нэг 5 шил бодлого тайлбарлая. За, хамгийнхных нь 12201. Суурь 8, хажуу тал нь 6 байдаг. Адил хажууд гурвалжинд багцсан тойрогт суурьтай нь параллель шүрхчлэн татжээ. За, суурьтай нь параллель шүрхчлэн татна гэхээр одоо ингээд за, ийм шүлэн татжээ. За, тэгээ бүгдээрээ эндээс гурсныхаа оройнуудаа тэмдэглэчи. А, Б, С. За, манай гурвалж адил хажуутай гурвалжсан. А, Б, Б, С. Тэгээ тэнцүү 6. А, суурь А, С нь болохоор 8 уртай гэдээ өгцөн. Тэгээ бүгдээ суурьтай нь параллель ингээд шүрхчлэн татлаа. Тэгвэл уг шулууны гурсны талуудаар хашигдсан хэрчмийн үртэй болохоор бүгдээ М-ийн хэрчмийн үртэй болох гэж байгаа гэсэн үг. За, тэнгууд бүгдээ ингээ. За, шүрхлэлтийн зүгүүдэд тэмдэглэлч. За, адил хажууд гурвалж учраас энэ доотлын шүрхлэлтийн цэг маань манай АЦ талын яг дундад цэг дээр байгаа. За, тэгэхээр энийг бол тал руу очихаа тий. За, эндээс тэгвэл АА-ш АС-ц хоёр тэнцүү бөгөөд манай АЦ суурийн хагас урбал 8-ыг хуваах нь 2 буюу 4 гэсэн. За, энэ хэрчмийн урт 4. За, гэтэл бид нэр тойрогт нэг цэгэдсэн шүрхч уртууд тэнцүүдэг. Цэгээс ийш шүрхч татлаа. Ингээ шүрхч татлаа. Энэ хоёр бол тэнцүү урттай. Тэгэхээр манай энэ бол бас 4 урттай болчихно. За, тэгэд мөн эндээс энэ тойрог татсан шүрхч хэрэгэ эн цэгээс хэр энэ мөн адилхан шүрхч, энэ мөн адилхан шүрхч. За, энэ хоёр бол мөн адилхан тэнцүү урттай. За, энийг x урттай гэвэл энэ x урттай. За, адил хажууд учраас энэ бас x байгаа тий. Энэ бас мөн адилхан x байгаа. Энэ 4, энэ 4 ба. За, тэгвэл одоо бүгдээрээ манай энэ хажуу тал BC мань болохоор 6 урттай шүү дээ. Тэгвэл BN-ийг бүгдээрээ яаж олох юм гэсч B эрчим маань BC хажуу талаасаа N цэг хасчих болно. BC маань 6. NC бүдрээ 6-аас харуул X дээр нэмэх нь 4 байна те. X дээр нэмэх нь 4. За, эндээс хасхаал задлчвал 6-аас хань X-с хасх нь 4 буюу 2-оос хань X болчихж байгаа. За, манай энэ зай маань 2-оос хань X болчихж байгаа. За, тэгвэл одоо бүгдээр яах вэ гэсэн чинь суурьт нь параллель шулуун татсан учраас энэ өнцөгтэй адилхан, энэ өнцөг энэ өнцөгтэй адилхан. Өнцгүүд нь тэнцүү байлгын хэрэгжлийн төсөөтэй гурвалжин гэдэг. Тэгвэл дээр нь байгаа энэ B, M, N гэсэн гурвалжин маань төсөөтэй гурвалжин BAC. Дээд энэ жижиг гурвалжин энэ том гурвалжинтай төсөөтэй. Төсөөтэй гэдэг чинь талууд нь пропорционал гэсэн үг. Тэгвэл дээдлийн гурвалжны суурь M-ийг том гурвалжны харгалзах суурь AC-тэй харьцуулсан харьцаанд дээдлийн гурвалжны хажуу тал B-ийг том гурвалжны харгалзах хажуу тал BC-д харьцуулсандаа тэнцүү. За, MN биднээс нь тэмдэглэснээр бол 2x байна. AC маань болохоор 8 урттай. А, BN нь бол 2-оос хань x, BC-г болохоор бүгдээрээ 6 гэж мэдчихэе. За, эндээс x-ийг олчвол болох гэсэн үг тий. За, тэгэхээр энэ дэжил хөрөгчий. Тэгэхээр энд 3-аар энд 4 хөрөгчий. За, тэгэхээр энэ маань юу болох вэ гэсэн чинь 6x тэнцүү 8-аас хасах нь 4x болчихно. За, 4x ийшээ гаргалаа. Нэмэх болоод 10x тэнцүү 8 гээд манай x маань 0.8 байна. 8-ыг хуваах нь 10. За, тэгээ бид нсийг олох гэж байгаа маань mn маань 2x байгаа. Тэгэхээр 2-ыг хүчээр 0.8 буюу манай хариу маань 1.6 байх нэ. За, дараа нь 12203. За, ромб, ромби их тал нь 10. За, ромб гэдэг бол бүх тал нь тэнцүү параллелограмм. За, ромб бол бүх талын тэнцүү юм чинь энэ бол 10 урттай. Их диагонал нь хэ биднээс харж байгаа бол BD байна. 16. За, тэгээд ромбод багтсан тойрогт түүний баг диагоналтай нь параллел шүрхч чулуун татчихэ. За, баг диагонал нь хэрэг нэг хэлчих. Тэгэхээр баг диагоналтай нь параллел шүрхч чулуун татсан чинь тойрогт. За, шүрхч хэрэг нэг яг нэг цэгийн шүрх өстэй. За, ингэ шүрхч чулуун татсан. Тэгвэл уг шулууны ромбын талуудын хооронд хашигдсан хэрчмийн үртэй бол гэж байна. За, энийг мөн M, энийг мөн N гэж тэмдэглэж. За, тэгэхээр бүгд төр юуг болох юм гэсэн чинь M, N гэсэн энэ хэрчмийн үртэй болох юм байна. За, бидний ромбын бүх тал нь тэнцүү чинь бүгд төр 10 урттай. За, ромбын их диагонал нь болохоор 16 урттай. За, ромб болохоор
диагнозуудынхаа огтлцлоор яг диагнозууд нь хагаслуулагдана. Тэгээд ромбын диагноз бол харилцан терапевт төглөрдөг. За нэг огч. За тэгэхээр манай БД диагнал нь 16 амчин, БО маань БД диагналын хагас буюу 8 хүртэл. За тэгэхээр БД диагнал 8 гэж мэдсэн, хажуу тал БЦ-ийг 10 гэж мэдсэн чинь энд 90 градус юм чинь бүгдээрээ энэ гурвалжин дээрээ Пифагор хичээд тэгшин сурвалж учраас Пифагор хичээд АЦ буюу бага диагналыг олчих. За тэгэхээр эндээс БО катин квадратер, ОЦ катин квадрат нэмсэн, БЦ кифносин квадратад тэнцүү. За БО маань болохоор бүгдээ сая дээр олцсон 8, ОЦ бол бүгдээ олмоор байгаа, БЦ хажуу тал нь 10 гэдэг хөтцөө. Эндээс тэгвэл ОЦ квадрат нь 100-аас хасах нь 64. Тэгэхээр эндээс ОЦ квадрат маань 36, ОЦ тал маань 6 хүртэлтэй. За ОЦ 6 буюу манай жижиг диагнал АЦ нь 12 хүртэлтэй байна. За тэгэхээр бид төрних шиг төсөө бичихээр бид нар юу хэрэгтэй байна вэ гэсэн чинь, за хажуу тал нь тодорхойгүй байгаа учраас, за энд бол төрних шиг нэгцээсэн шүргэгч гэдэг юм бол яг энэ тал гурвалжин дээр байхгүй учраас бүгдээ эндээс өндөр дээр нь төсөө бичих гэж оролдъё. За тэгхийн тулд энэ бол манай тойрог радиус гэсэн үг шүү дээ. За энэ тойрог төс ийшээ перпендикуляр татчихлаа. Энэ бас манай тойрог радиус гэсэн үг. За тэгэхээр одоо бүгдээрээ нэг талаас энэ тойрог радиус гэдэг нь бидний саяны олсон BOC гэсэн гурвалжны маань О ариагаас болсон өндөр гэж бас ойлгож байна. За тэгвэл энэ өндрийг олохын тулд бүгдээрээ энэ BOC гэсэн энэ гурвалжин дээрээ талбайг нь хоёр янзаар очи. Тэгшин цэцтэй гурвалж учраас BO-г OC катерлөд хоёр тооч болно. Эсвэл энийг бүгдээрээ BC талыг тийшээ буусан өндрөөр нь өвчүүлээд хоёр тоонагчж болно. За BO маань бидэнд 8 гэдэг өгцсөн. OC-гээсээ бүгдээрээ 6 гэдээ олцсон. BC тал маань 10 гэдээ мэдгэж байгаа. Тэгээд OH эндээс олж болно. Эндээс OH маань 6848-ийг хуваах нь арга буюу OH маань 4.8. OH буюу эндээс бидний тэмдэглэсээр энэ тойргийн радиус. За тэгэхээр энийг олчихно гэдэг чинь бүгдээрээ энийг олно гэдэг чинь энийг олсон гэсэнтэй адилхан. За тэгвэл энийг олсон бол бүгдээрээ энэ дээдлийн энийг жижигхэн, за энийг нь бүгдээрээ T гэж тэмдэглэж BT-г олчихлоо шүү дээ. BT-г. За тэгэхээр манай BT маань юу болж таарах уу гэсэн чинь BT-г олохын тулд BO-гоос OT-г хасч BO-г олох бүгдэр 8 гэд олцсон. OT-ийн нь бидний саяны олсон жижиг эр буюу 4.8. За тэгэхээр BT маань 3.2 юм байна. За төнгөл төрнийхөө төсөөг бичэндээ яагаад төсөөтэй юм чи параллел энд 90 градус байгаа, энд 90 градус. Энийг өнцг нь ерөнхий. За эсвэл энэ хоёр параллел хэмжээний ерөнцөг тэнцүү учраас гурвалжин BT N гэсэн энэ жижиг гурвалжин маань төсөөтэй, гурвалжин BOC гурвалжинтай төсөөтэй. Төсөөтэй бол бүгд тэ талууд нь пропорционал гэсэн үг. Тэгвэл дээдлийн гурвалжны BT гэсэн талыг харгалзах том гурвалжны BO-д харьцуулсан харьцаа. Дээдлийн гурвалжны BT нэгсийн CAT-ийг харгалзах том гурвалжны OC CAT-д харьцуулсан харьцаа тэнцүү байх хэрэгтэй. За BT-гээ бүгдэр саянд олцсон 3.2 гээд. А BO-гоо бүгдэр энд 8 гээд мэдсэн байгаа тийм. 8. А TN маань болохоор бүгдэр яг олох гэж байгаа. А OC-гээ бүгдэр төрөнд 6 гээд олцсон байгаа. За одоо эндээс ТН олчих. Эндээс ТН-ийг олохоро энэ 6-д хувааж байгаа юм чинь 3.2-ыг 8 туусан баг шүү. Энийг 6-аар хөрчлөх гэсэн. За энэ манай ТН гэсэн. За энэ хоёрыг хоёулангын 2 туучих. Тэгэхээр 3.2-ыг хуваах нь 4-ыг үрчих нь 3. 3.2-ыг 4 туучих 0.8 шүү. 0.8-ыг 3-аар тэгэхээр 2.4. За ингээд ТН маань 2.4 юм байна. ТН чи юу юм бэ гэсэн чинь манай дээдлийн адил хажууд гурвалжны учраас энэ ачааг тэнцүү байгаа шүү дээ. Тэгэхээр эндээс биднээс олох гэж байгаа MN гэч маань TN-ийг 2 дахин аваад гарна. TN-ийг бүгдээс 2.4 гээд олцсон шүү дээ. Тэгэхээр манай олох гэж байгаа яг хариу маань 4.8 хүртэл байх нэ. За даа нь 12.95. За 15.5 суйртай адил хажууд гурвалж байгаа. За энэ гурвалжин маань адил хажуутай юм байна. Тэгээд өрбөл AB-г BC-тэй адилхан. Тэгээд суйртай хэр AC суйр маань 15.5. За энэ гурвалжин тойргийг багтаасан байжээ.
За тойрог тойргийг багтаасан гэхээр тойр нь бол доторлтод байгаа гэсэн үг. За гурвалжны суйртай нь парлаа шүүгчлэн татсан. За суйртай нь парлал ингээд энэ тойрогт ингээд шүүгчлэн татсан. За тэгвэл уг шулууны гурвалжин дотор шулууны гурвалжин дотор таслагдсан хэсэг нь гэхээр MN гэсэн энэ хичмэрт нь бид нарт 10.5 гэдэг өгсөн юм байна. Тэгээ бүгд төр юу болох юм гэсэн чинь гурвалжны хажуу талын урт буюу BC-г болох. За хажууд гурвалж учраас энэ шүргэлтийн энэ цэг нь доотлын суура таллан хувааж байгаа тийм доот суурийг. За тэгээд тойрогт нэг цэгцсэн шүргэчийн уртуу тэнцүү гэхээр энэ хоёр маань тэнцүү урттай. А мөн утлахын энэ дээдлэх дээр N цэгээс энэ тойрогтсон шүргэгч, а мөн энэ тойрогтсон шүргэгч энэ хоёр маань мөн тэнцүү урттай. За тэгэхээр AC маань 15.5 гэдэг өгсөн юм чинь. За нэг A шигч, энийг нэг K гэж. Тэгэхээр АС-С манай энэ АС-ийн хагас. За мөн энэ КС-тэй адилхан юм байна шүү дээ. Тэгэхээр энэ маань 15.5-ийн хагас юм байна. Тэгэхээр 725 болж тарах нэ. 700 аа биш 7.5 гэхээр 775 юм байна. За ингээд АС-ийг битсэн. За тэгэхээр энэ маань 775, энэ бас 775. За тэгсэн чинь энэ MN маань адил хажууд төсөс бас шүргэлтийн цэгээр яг хоёр тэнцвэрс тоогдож байгаа. За энийг нь S гэж. За тэгэхээр эндээс SN нь NK та бас тэнцүү бөгөөд манай MN өгцмөгч энэний хагас. Тэгэхээр 10.5-ийн хагас. Тэгэхээр 525 болж тарахна. За тэгэхээр энэ зай маань 525, энэ зай маань 525. За үлдсэн энэний x гэдэг тэмдэглэлийн адилхан x урттай тий. За тэгээ бүгд төрөө bc-г олно гэхээр ер нь бол x-ийг олоход бол хангалттай гэсэн үг. За тэнгуут одоо бүгд төрөө тэгвэл нөгөө параллел учраас энэ өнцөг энэтэг адилхан. За мөн энэ өнцөг энэтэг адилхан. За адил хажууд чинь энэ дөрвөн өнцөг зүрлээ тэнцвэл тий. Тэгэхээр өнцгүүд нь тэнцүү байна гэдэг чинь гурвалжин bm-н гээд дээр байгаа нь гурвалжин маань төсөөтэй гурвалжин BAC. За энэ хоёр гурвалж нь төсөөтэй байна гэж чинь талууд нь яг пропорционал байна гэсэн үг. За тэгвэл бүгд нэг одоо эндээс яах вэ гэсэн чинь дээдлийн гурвалжны суурийг том хурчны суур AC-д харьцуулсан харьцаанд дээдлийн гурвалжны хажуу тал BN-ийг том гурвалжны хажуу тал BC-д харьцууллаа гэсэн. За MN болохоор бид нарт юу гэж өгсөн байгаа гэхээр 10.5 гэдэг өгсөн. AC-м нь бид нарт болохоор 15.5 гэдэг өгдсөн. А BN маань болохоор X, а BC маань болохоор бүтнээрээ одоо X дээр нэмэх нь энэ баха тий. Гүд X дээр нэмэх нь 525 дээр нэмэх нь 775 болж байна. За нэг бодод бүгд X-ээ болоход хангалттай гэсэн үг тий. За тэгэхээр эндээс 10.5, 15.5 хоёрыг хураахад амар гэд шууд хойлонг ин 10-аар өчлөөд ингэ тавьчих. За x-ийг бахна. Энд дээр болохоор x-тэй нэмэх нь. За бүгд төр чинь 525 дээр 525 дээр 775-ыг нэмэхээр 13 гарч байна. 13. За тэгэхээр энэ 105, 152 хоёроо бүгд төр ядаж нөө 5-аар төсөмж хойлонг ин 5 тооч. Тэгэхээр энэ маань 21, а 155-ыг 5 туурахаар энэ маань 31 болчих. X-ийг хуваах нь X дээр нэмэх нь 13. За тэгэхээр X дээр нэмэх нь 13-ыг үрчгэн. Энэ болохоор 31 гэдэг ижил хувиар өгөөд хувираа хийчихье. Тэгэхээр 21 X дээр нэмэх нь 21-ийг үрчгэн 13 гэдэг маань 273. За нөгөө тал маань 31 хэсэг. За энийг ийшээ гаргаад хасчвал 10X нь 273 юм байна. Тэгвэл X маань 27.3 юм байна. За тэгсэн чинь миний олох гэж байгаа эндээс BC маань юу болж таарсан бэ гэж чинь BC маань X дээр нэмэх нь 13. X дээр нэмэх нь 13. Тэгэхээр X-ээ бүгд дээр цаанд 27.3 гэд болцсон байгаа шүү дээ. 27.3. Тэрэн дээрээ 13-ыг нэмэхээр манай BC маань 40.3 буюу зөв хариун B хариун байна нэ. За 12297 ABCD тэгшинцэг тарифицийн AD их суурь дээр нь
А, Д гэсэн их суур дээр. Тэгэхээр А, Б, С, Д. Суур дээр нь түүн орших тарбецийн үлдсэн талуудыг шүргэсэн ийм хагас тойрог татжээ гэж. За, тэгэхээр тойрын түүнийнд байх ийм хагас тойрог татжээ. Тэгэхээр А, Б, С, Д талуудын үргэлжлэл нь энэ эмцэг тогтолцсон. Хэрвээ А, М, Н, 6 бид нар болохоор А, М, Н, 6 А, Д, М, Н болохоор 10 гэж тогтолцсон. Тэгвэл тарбецийн бага суур буюу БЦ-г олох гэж байгаа гэсэн үг. За, тэгэхээр эндээс болохоор яаж ийнэ гэхээр за хагас тойрог гэсэн учраас би энэ батл хэсгийг ингээд арьлах чи. За, тэгэхээр хагас тойрог гэхээр ингэж харъятан тий. За, эндээс за бүр том гурвчны надаа юу юу нөгцсөн бэ гэсэн чинь AM cat-д энэ AM cat-д өгцсөн байна. А мөн өшөө надаа юу өгцсөн бэ гэсэн чинь энэ AD гифтнүүц өгцсөн байна. Тэгвэл бүгдээрээ AMD гэсэн гифтнүүц эндээс AD-г олчихно. AD cat-д учраас AMD гифтнүүсийн квадратаас AM cat-ийн квадрат гэсэн. За AMD маань хэдвэ гэсэн чинь 10 AM маань болохоор 6. Тэгэхээр 100-аас 36 буюу 64, тэр язгуураас 8 гэрч. За, ингээд доотлын суур буюу нэг кат маань 8 хурдтай байна. За, тойргийн төвөөсөө ийш ингээд шүргэж л татчих. Шүргэж татхаар яг перпендикуляр буун тий. Зя. Мөн эндээс энэ шүргэлтийн тэр рүү татлаа яг перпендикуляр буун. Зя, тэгэхээр эндээс яаж харагдах вэ гэсэн чинь энэ радиус, энэ бас радиус, энэ бас радиус. За, энэ 90 градус байгаа, энд 90 градус байгаа. Тэгэхээр энд квадрат үүссэн гэсэн үг бол энэ 90 градус. Эер байгаа. За, тэгэхээр эндээс бид нар AD-г мэдсэн чинь одоо тэгвэл OD-г олчлох нь шүү. OD маань болохоор юу юм гэсэн чинь AD талаасаа бүгдээр нь A байгаа асууж өгч. AD нь болохоор цай 8 гэд болсон. 8 асах нь. Тэгэхээр энэ маань 8 асах нь эер болж тарах нь. За, тэгээд бас энэ үнцгийг бүгдээр альфа гэж тэмдэглэж альфа. За, бүр том гурвалжин дээр тэгвэл энэ үнцэг маань 90 сан альфа тий 90 сан альфа. За, энэ 90 градус мөн энэ БЦ А дээр нь параллел юм чинь энэ бас альфа. За, тэгэхээр эндээс бүгдээр нь чи юу гэж харагдаж байна гэхээр энэ доор мухарт байгаа энэ нэг тэгшнстэй гурвалжин чинь манай бүр том гурвалжин дээр төсөөтэй юм шүү. Төсөөтэй гэж нэмцүүд нь тэнцүү гурвалжин эхэлж байгаа тий 1 ааш гэх. Тэгэхээр энэ доор байгаа жижигхэн гурвалжин О ааштын гурвалжин төсөөтэй. За, О гэдэг нь болохоор би яг энэ 90 сан альфа гэсэн үнцгээс эхэлсэн байх шүү. Тэгээд H 90 градус D дээр дуусчихсан чинь бүр том гурвалжин дээрээ M тэгээд A D гурвалжинтэй төсөөтэй. Бүр том. За, энэ гурвалжин төсөөтэй юм бол төсөө харьцаа авчил та. Талууд нь пропорционал гэсэн үг. Тэгэхээр жижигхэн буюу гурвалжны альфа үнцгийн эсрэг тал О ашиг том гурвалжны альфа үнцгийн эсрэг тал M а тарцуулсан харьцаа нь а доотлын жижигхэн гурвалжны гифтнүүц O-ыг том гурвалжны гифтнүүц эмд тавцсан харьцаа тэнцөх хэвээр. За, тэгвэл одоо эндээс OH маань R, M ач нь болохоор бид нарт 6 байгаа. OD маань 8 асх нэр. Эндээс MD маань болохоор бас 10 өгсөн байгаа шүү дээ. За, тэгэхээр энд 5-аар өгөөд энд 3-аар өгөхөөр 5 R тэнцүү 24-с нь 3 R. За, нэг тэгш нь гаргалаа. 8 R нь тэнцүү 24 буюу радиус ос чинь 3. За, тэгэхээр энд нэг гоё дүгнэлт гарч ийна. За, радиус нь 3 гэхээр энэ цаг 3 юм биш. Энэ цаг 3 юм биш. Гэтэл манай AM чинь болохоор энэ 6 байх шүү дээ. Тэгвэл энэ бас 3 юм биш. Тэгэхээр энэ талыг нь яг таллан хуваасан байна. 3 3 гэх тээ. Тэгээс суурьтын параллел шулуун татна гэдэг чинь BC нь AD-тэй параллел мөртлөө. Аа, тэгээд энэ хоёр маань тэнцүү байгаа гэдэг чинь файлсын чавромоор энэ эсрэг талаас хэсэг таллуу очих шүү дээ. Эндээс яасан гэсч манай AC маань бас CD-д тэнцүү юм биш. Өөрөвл манай BC ч манай энэ гурвчны дундаж чухам байсан байх шүү дээ. Тэгвэл BC-г олсон BC маань манай AD суурийн хагас юм байна. Тэгэхээр AD маань бидэрт 8 муртай юм чинь тэрний хагас буюу 4 бахна. За, юм бахна. Өөрөвл фасын чором гэж юу хэлж байгаа хэрэг. За, нэг юм өнцөг. За, энийг би нэг хэд хэдэн зүйл ажил та 2 хэсэг, 4 хэсэг, 7 хэсэг ч юм уу. Тэгээд энэ цэгүүдэнд хариулаад хооронд нь параллел шүлэн татвар эсрэг талаа яг энэ харьцаагаар хадгалж ингээ хаванаа. Тэгэхээр манай хаяг таллуугаа юм эсрэг талаас нь таллуугаа. Тэгэхээр дундаж чухам болчоо. Дундаж чухам бол суурьтаа параллел бөгөөд суурьхаа хагас. Тэм учраас 4 болчихно.
За сүүлийн бодлого нь 12209. За 2.5 хажуу талтай 3 суурьтай ийм адил хажууд гурлаж байна. За бид нарт А, Б, Б, С 2 маань адил хажуутай буюу 2.5 өгөгдсөн. А суурь нь А, С нь 3 гэдэг өгөгдсөн. Тэгэхээр том гурчны бүх хэмжээсүүд өгөгдсөн байна. За тэгвэл гурчны суурь дээр төв нь оршдог хажуу талууд их шүрхсэн ийм хагас тойрог багтжээ. Гурчны хажуу талтай тойргийн шүрхэлсэн цэвүүдийнх нь хоорондох зайг болно гинэ. За тэгэхээр бүгдрийн М-ийн 2 хэчмийн М-ийн 2 цэгийн хоорондох зайг болох нь. За тэгэхээр бүгдрийн яаж авах юм бэ гэсэн чинь тойргийн төвөөсөө энэ яг шүрхэлтийнхэн цэг рүү татлаа. Энэ бол перпендикуляр. 90 градус. За дээр нэмээд би B цэгийг энэ тойргийн төвтөг холбочи. За адил хажууд гурвалж учраас энэ маань яг нэг талаас өндөр болно. Нөгөө талаас медиа бэсгтрээс яг давхцаж байгаа. За бүгд нэг юу болох гэдэг вэ? Эмийн хэчмийг бодлох гэж байгаа. Том гурвалжны бүх хэмжээсүүд өгцсөн байна. За тэгэхээр энэ ААШ. За бүгд нэг юу болох гэж байгаа гэсэн чинь эмийн болох гэж байгаа. За ААШ, АС2 маань тэнцүү бөгөөд манай АС суурийн хагас АС маань 3 гэдэг өгцсөн. Тэгэхээр 1.5. За тэгэхээр энэ зай маань ингээд эндээс нүртэл 1.5 байна. За одоо эндээс би БАШ өндрөө олч. За пифагорт чи. Гурвалжин B H C гэсэн. Энэ гурвалжин дээр пифагорт чи. Тэгэхээр B H cat учраас B C гипнозийн квадратаас A C cat-ийн квадратыг хасаад өгч. За B C нь болохоор бид нарт 2.5 гэдэг өгцсөн. A C нь болохоор бид нарт сая 1.5 гэдэг олцсон. За квадратуудын ялгарамж нь 7.5-аараа 2.5-аас 1.5 хаслаа. 2.5-аар 1.5 нэмлээ 4. Тэгэхээр гоё 2 гэдэг тоогоорч байгаа шүү. Манай өндөр маань 2 юм байна. За. За тэг мөн адилхан төсөө бичээл бүгдрийн эмэн болох гэдэг байгаа шүү дээ. Тэхийн тул надаа юу хэрэгтэй нэ гэхээр энэ N гэсэн цэг маань манай BC талыг ямар хэсэгтэй хуваагаад байгаа юм бэ гэдэг нь хэрэгтэй. За тэхийн тулд энэ тэгшинс гурвалжны энэ маань тэгшинцээр бас өндөр гэсэн үг шүү дээ. За тэгвэл энэ өндрийг ихлэ бүгдрийн гурвалжны талбайгаар нь тэнцүүлж хагаад олчих өрвөл BHC гэсэн гурвалжны талбай нь нэг талаас BH cat-ийг AC cat-руу хоёр тоочно. Нөгөө талаас болохоор BC талыг тийшээ буусан өндрөөр нүчлээд хоёр тоочно. За биднэрт BH-а болохоор сая 2 гээд олцсон. AC маань 1.5. За ажилхан 2 юмч 2 удаа орхич тий. BC нь 2.5. Ингээд AH нь буюу энэ AH гэсэн өндрөө олчих юм байна. Энэ нэрийг үүсгэхээр 3-ийг хуваах нь 2.5. За өөрөөр хэлбэл 10-аар өвчлөж хураахад амар гэх тээ 30-ийг хуваах нь 25 буюу 2-ийг буцаад 5 хураахаар энд 6, энд 5. За тэгэхээр AH N маань 5.6 буюу 1.2 юм байна. За одоо энийг мэдсэн чинь одоо бүгд нөгөө B N AH N цэр болчиход шүү дээ. За тэгэхээр хамгийн түрүүнд надад шаардлагатай нь B N очс би B N олч. За B N олохдоо би яах вэ гэж энэ гурвалжин дээр пипаг орточ. За тэгэхээр B N маань cat байгаа учраас B H гипнозийн квадратаас H N cat-ийн квадрат ихснэ. B H ч юм болохоор 2 гээд гоё таварцсан. H N-ээс авсан чинь 5.6-гийн квадрат. За тэгэхээр маань 4-өөс 36-аг хуваах нь 25, ижил хувь өгөхөөр 25-ны ишээ хөрчин 100-аас 36-аа хэр 64 гэдээ гоё таарч байгаа юм. Энд 8, энд 5. За тэгэхээр манай x буюу энэ b энэ маань 5.8 гарч ирлээ шүү дээ. За одоо тэгвэл бүгд нэг төсөөчч болох юм шиг. За яагаад төсөөтэй вэ гэж парилл шлон татсан учраас энэ өнцөг энэ өнцөгтэй адилхан. За нөгөө өнцг нь энэ өнцгт адилхан. За ер нь бол яг айдл хажууд юм шин дөрөв дөрөвлөө хоорондоо тэнцвэртэй. За тэгвэл одоо яасан гэс чинь дээр нь байгаа манай энэ B гурвалжин B M-ийн гурвалж маань төсөөтэй гурвалжин B AC. Энэ хоёр гурвалж нь төсөөтэй байна гэдэг чинь дээдлийн гурвалжны хажуу тал B нэг том гурвалжны хажуу тал B цэ харьцуулсан. Дээдлийн гурвалжны суурь M нэг том гурвалжны суурь AC харьцуулсантай тэнцэх хэвээр. За BN маань X буюу бүдрээс олцсон ш 5.8. А BC нь болохоор бид нарт 2.5 гэдэг өгцсөн. M-ийн бүгд төр олмоор байгаа. AC нь болохоор 3 гэдэг өгцсөн.
За тэгэхээр эндээс АЦ-ыг олчихно штэ. За М-ийн. За 50000 доошоо ингээд үржигдээд 5-ыг үрчих нь 2.5. Энд чинь 3-т хувааж байгаа гэсэн үг те. 3-т үржилээ. М. За одоо энэ тооцоо хийхээр л манай хариу гарна гэсэн юм байна штэ. Гэвэл 24-ыг хуваах нь 5-ыг үрчих нь 2.5. За 2000 дэшээ үржигдлээ 48-ыг хуваах нь 25. За хариун энэгээр тавьсан биш бүгд А бүр артемт хагаад тавьчих. За 48-ыг хуваах нь 25 гэдэг чинь 1 бүхэл 25-ны 24. 25-ны 24 бүгдээрээ болохоор артын бутрах ашиглаж штэ. Тэгэхээр 48-ыг хуваах нь 25 гэдэг маань 100-ний 92. Тэгэхээр манай М-ийн өрт маань 100-ний 92 гэдэг байна нэ. За энэ дээр бид төсөөтэй гурчны дахиад нэг юу сануулъя л да. За нэг ABC гурвалжин. За энд нэг M N K гэсэн гурвалжин байна гэж. За энэ хоёр гурвалжин ямар өдөсөтэй гэдэг нь чинь А өнцг нь М өнцгтэй адилхан. За энэ өнцг нь энэ өнцгтэй адилхан. Тэгэхээр үлцэн өнцг нь мэдээж тэнцүү болчихно тийм үү? За тэгэхээр өнцгүүд нь тэнцүү юм бол энэ хоёр гурвалжин төсөөтэй юм байна. Төсөөтэй л юм бол одоо эхний гурвалжны А Б талыг нөгөө гурвалжны яг харгалзахтан шүү. Энэ өнцгийн эсрэг чинь нөгөө гурвалжны энэ өнцгийн эсрэг М-ийн харьцаа харьцаа. Нөгөө гурвалжны хажуу тал БЦ-ийг А Н кадрс харьцаа. Одоо энэ гурвалжны суур АЦ-ийг нөгөө гурвалжны яг энэ хоёр зураас та яганы эсрэг энэ тал царцаас харьцаа тэмцүү. Мөн эсвэл энэ ABC гурчны периметрийг энэ нөгөө гурчны периметр царцаан тэмцүү. За эсвэл одоо энэ гурвалжны ийшээ бос өндрийг би H1-ийг л да. H1-ийг нөгөө гурчны ийшээ босон өндөрт за нэг H2-чүү. H2-т царцаа гэх мэт бүх шугамын хэмжээсүүд нь бүгд адилхан. За нэг К дахин том байсан гэж тээ. За тэгвэл одоо ABC гурчны талбайг энэ MNK гурчны талбайд харьцсан харьцаа нь К квадраттай тэнцвэрдэг. Урбал тал нь 3 дахин том бол талбай нь 9 дахин том байх нь шүү дээ. За өшөө өөрөөр одоо ингэж хэлээд байгаа гэсэн үг шүү. Энэ 5, энэ 4, энэ 3 байх юм бол нөгөө талууд нь 5x, 4x, 3x ч юм уу ингэж пропорционал байна л гэдэг хэлчихэ.